За, hi guys. Би нэр ийм нэг байшин барьсан байгаа. Хаалгагүй, яад бол мод олдохгүй байгаа. Миний pickaxe дууссан биш нэрээ. Одоо надад эсдэг байхгүй. Гэрээсээ гарч чадахгүй. Гэрийн хаалга яагаад ингэж бөглөсөн гэ. Хаалга байхгүйсэн, мод олдохгүйсэн. Тэглээ ч угаасаа зомби орох гэсэн. Гадаа ч creeper мрипер яваад ямар аймар. Өнөөдөр би ганцаараа байгаа. Энэ аймар хамгийн балиар шатдаггүй биш. Үе энэ сүхээ барьж барихгүй ерөөсөө. Йоо, гүүх гэхээр яасан чи. Үе. What the fuck, юу байгаад байгаа юм? Ямар ч хэрэггүй юм байгаад. Манай гэр лүү нөгөөдөг чинь орсон. Явахгүй. Орой болж юм. Гүүч юм уу? Тийм л байна л да, орой болж. Нүүрс олох гэж хичээвэл яадаг юм бол? Хүчтэй юм болов. Бүр нэг айцаа орон дээр дараад ичдэг надад. Би энэ байшин барих гэж элснүүдээ шатаагаад доошоо дээшээ бууж гараад аймар ядаргаатай л барьлаа. Тэр лаваг алдаад ярьсан болцсон биш. Муухай юм ярьдаг тийм. За, энэ хийлэгч. Сэлэм хиймээр байна. Гадаад ерөөсөө юм хийж болдоггүй юм. What the fuck? Лава. What? Алт. Алт, алт. Төмөр, төмөр. Чи унаж үхнэ гэж явах алт юм чи. Би нэр Minecraft-ыг анх удаа тоглож байгаа. Өмнө нь бичлэгийг л үздэг гэсэн. Йой. Утсан дээр болохоор аймар гацдаг юм. Таблетэн дээр бүр гацах байх. Гацахгүй ч гэж магадгүй. Цэнэглэх салж ороод идэх байх шүү. Пикэксээ барьчихгүй юм байна.. Дараа нь төмөр цуглуулчихлаа. Зүгээр нэг ийм аг уусан чи яг үүдэнд нь алт тавьчихдаг. Тэр алтаар алтан apple хийнэ. Тэнд минь зөндөө алт биш шүү дээ. Тийшээ яваад өгчиж. Заавал энэ царай л орсон хэрэг байхгүй. Ханиад хүрч жоохон сонин болоод яриад. Юу? Би зомби. За, миний хамгийн анхны үхэл. Бэби зомби түглээ гэж. Усан дотор алт бичдэг. Яагаад би энийг анзаараагүй байсан бол? Энэ эсэм баха. Мөн үү? Үгүй ээ. Лаватай л агуй байсан. Cave. Аа, энэ. Би хүр. Би лава bucket clutch хийж чадсан шүү дээ. Clutch гэдэг юм, clutch гэдэг юм. Би тэрнийг бол ялгадаггүй. Item авчаа бичлэгээ дуусгая. Тийм хурдан дуусгадаг ч гэсэн. Харин энэний дараа би нэг ажилтай байна. Epic тэсийн Epic 1 рүү орсон байсан. Тэгэхээр Epic 5 болоо CS унаад биш ээ, season гараад CS унаад гэдэг байна. Тэгэд би одоо Legend руу орох гэж байгаа. Дараа нь team ажилтай. Яа. Гэлээ тойрлон гэлээ тэр доошо бус. Ээ creeper. Угаасаа item авангуут л рекорд үүрч юм байна. Гүү ч юм уу. За, одоо энэ iron-ыг аваад cave-ээс гараад тэгээд л бичлэг дууссан. Аг би яг үглээ. Баяртай. Дарагдаач дээ. За, болчихлоо. Одоо надад үхэх л хэрэг байна. Би одоо үхэх л хэрэгтэй. Зомби. Where are you? За, одоо л рекорд дүр гэж байна. Аа, ашгүй тийм зомби. Зомби түгжсэн нь лава дүрсэн дээр хат. За, тэгээд өнөөдрийн бичлэг маань энэ хүрээд дуусж байна. Тэгээд дараагийн бичлэг маргааш болж магадгүй. Амжил маргааш. Тэгээ bye. Бичлэг таалагдсан бол лайк дараарай..